хийчихсэн. Тэгээ энэ цаашаа яаж үргэлжлэх юм гэдэг дээр нэг тодруулга авчээ. Ер нь хөгжлийн хөтөч энэ төслийн баг цаашдаа энэ сангийн яам дээр явж байна уу? Одоо эдийн засгийн хөгжлийн яам руу одоо ингээ харьяалагдаад одоо явж байна уу гэдэг дээр нэг тодруулъя. За, валютын нөөц маань одоо өнөөдрийн байдлаар ямар хэмжээнд очих вэ? За, эрхчил ер нь хэрхэн яаж нэмэгдүүлэх одоо баримжаа тооцоо байна уу? За, экспортыг бид 36.5 сая тонноор ингээд нүүрсний экспортыг бас төлөвлөд явж байгаа. За, энэ 36.5-аас ч одоо хэдийн хэмжээний одоо офтек гэрээгээр хийцэн нүүрс гарах юм бол за, эдийн засгийн хөгжлийн яамнаас зохицуулт хийгээд одоо шууд төлбөр нь орж ирж байхаар одоо энэ борлуулалт экспортыг одоо хийхээр зохицуулт хийж байгаа юу? Хийж байгаа бол хэдэн хувь нь одоо энэ шууд орлого нь орж ирж байхаар манай төсөвт валютын нөөц болж орж байхаар тооцож байгаа гэдэг нэг ийм асуудал байна. Дараагийн дугаарт энэ үйлдвэрчлийн бодлогын байнгын хорооныхан бас үйлдвэрлэл эрхлэгч нартайгаа уулзж байхад нэг зүйлийг их ярьж байгаа. Тэр нь одоо боловсруулалтын төвшөнд авдаг энэ амнатыг эргэж хараач гэдэг асуудал яригдж байгаа. Тийм учраас энэ дээр одоо та бүхэн цаашдаа яаж тооцъё гэж бодож байна уу? Энэ амнатыг үйлдвэрчлийн үйлдвэрлэлийн одоо шатанд ногдуулдгийг зөв гэж үзэж байгаа юу, буруу гэж үзэж байгаа юу гэдэг дээр бас нэг тодруулга явуя гэсэн ийм гурван төрлийн асуулт байна. За, эдийн засгийн хөгжлийн сад чимдгийн хөрөл бодлого шаарлана. За, гашуун сухат бомтын шинчилэн ажлыг хэзээ эхлэх вэ гэж байгаа. Тэгэхээр Азийн хөгжлийн банкны зээлээр Алтан Булаг, Бичигт, Боршоо гэсэн гурван бомтын шинчилэн ажил хийгдчих. За, үүнээс Алтан Булаг, Боршоо хоёрын бол бомтын шинжил нилээд явцсан. Бүгд найрамдахад тардуулсан буцалтгүй тусламжаар замын үдийн бомтын шинжилэлт, гашин сухатын бомтын шинжилэлт хоёр хийгдэж байгаа. Тэгэд энэ замын үдийн бомтын шинжилэлт, гашин сухатын бомтын шинжилэлт хоёрыг хийж байгаа нь аж ахуй нэгжин нэг юм байна. Тэгэд бүгд найрамдахад тардуулсаас явуулж байгаа нөх тэг ковид бодлогынхаа хүрээнд урд хилээс нааш ажилчин орж ирэхэд их төвөгтэй, компанийн хүмүүсүүд нь орж ирэх төвөгтэй дага хэдичсэн замын үдийн бомтын одоо шинжилэн ажил хийгдээд нилээд одоо дуусах шатрууга орж байгаа. Уг нь бол анх гэрээгээрээ бол энэ оны 10 сард баха орхоор одоо гэрээ хийгдчихсэн санагдаж байгаа. Дуусхан гутаа гашин сухатаар орно гэдэг ийм зүйл одоо яригдсан гэж би ойлгосон. Урд нь бол эхлүүлээ явж байгаа. Тэн дээрээс эхний шатны ажлыг хийсэн компани гашин сухат дээр очиж ажиллана гэдэг төлөвлөгөөтэй байж байгаа. Тэн хил хориг толботоогоор явж чадахгүй болсон гэж ойлгосон. Гэхдээ бол энэ эрхчилтэй гашин сухатын бомтын бүх хөтэн байгуулалтын ажлууд бол эхэлчихнэ гэж ойлгож байгаа гэдэг хэлье. За, валютын нөөц яг хэд болсон юм бэ гэж байгаа. 8 сарын дүнгээр бол валютын нөөц 2.6 тэрбум Америк доллар байсан. 9 сарын дүнгээр энэ 2.6 тэрбум доллар өсөөд 2.8 тэрбум Америк доллар болж өссөн байгаа. 2795 сая долларын валютын нөөц. За, үнэтэй холбоотойгоор засгийн газар бол хоёр шийдвэр гаргасан. Эхлээд засгийн газрын тэмдэглэл гаргасан. Засгийн газрын тэмдэглэл анх гарахдаа бол оптекийн гэрээгээр нийлүүлэгдэж байгаа нүүрс урьдчилгаа төлбөрийг нь авсан нүүрс гэрээгээр гарч байгаа нүүрсүүдийг зогсоогоод төлбөрөө өгөх одоо нүүрсээ одоо тээвэрлэх гэдэг ийм агуулгаар гарсан. А, дараа нь за, оптекээр гарч байгаа нүүрс, урьдчилгаа төлбөрөөр гарч байгаа нүүрс, за, мөнгө төлөгдөж байгаа нүүрсүүдийг төлбөрийн тэнцлийг сайжруулахаар валютын урсгалыг нэмж байхаар зохицуулттайгаар гарга гэдэг ийм ингэж өөрчлөгдөж ингэж ажиллаж байгаа. Тэгээ энэ бүгд дээр зохицуулт хийхээр түрүү хэлж байгаа эдийн засгийн яам, сангийн яам, уул уурхай яам хамтарсан ажлын хэсэг гаргаад манай энэ дэд сайд ахсан ийм ажлын хэсгийн тогтоолын хэрэгжилтэн дээр ажилланаа гэдгийг би хэлээ. Тэгээд гарч байгаа үрдүнг болон бид нар танилцуулаад явна. Яг засгийн газрын тогтоол гарснаас хойш хугацаанд бол 260.6 сая Америк доллар бол орж ирсэн байгаа гэдгийг бас хэлье. Амнат хөрөл бодлогын сад гүйцэж харуулъя. Амнатыг боловсруулалтын шатнаас
байх уу гэсэн. Амнат бол за энэ дэр бас нэг залруулаа хэлчмээр байгаа. Хөрлөө дотор байхдаа амнатыг ингээ бүгдийг нь яатсан гэж. А сангийн сайд байхдаа бол амнат тооцдаг юм бол гэрээний үнээр авдаг байсан. Ажлаа өгөөд өгснөөс хойш 7 сарын дараа буюу 21 оны 8 сараас эхлээд энэ шинжилсэн журмын дагуу амнат тооцдог болсон юм байлээ шүү гэдгийг би бас нэгдүгээрт нь хэлчихье. За хоёрдугаарт нь бол энэ чиглэлээр сангийн сайд, уулуурхаан сайд бидгуур бол ярилцж байгаа. Тэгж байгаа одоо ярилцж байгаа зүйлээ нэг ажил хэрэг болгоод таа бүгдд эргэж мэдгдээ. За зам төв хөгжлийн сайд сандгийн бямцагт нэмж харуулна. Гашуун сухатын бомбын нөхцөл байдал бол амаргүй байгаа юм байна лээ. Сар гаруй өмнө газар дээр нэж танилцсан. Үнэхээр тэнд одоо их олон жил нүүрс тээвэр хийсэн. Монгол улсын үндсэндээ экспортын нүүрсний одоо гол орлого тэр бомбоор ордог. Жилдээ 20 гаруй сая тонн нүүрс одоо борлуулж орлого олдог. Тэнд үндсэндээ бол 20 мянган жолооч ажил амьдралаа залгуулж тээвэр хийж амьдэрдэг. А гисэн мөртлөө тэр бомбд төр тог байхгүй, ус байхгүй, сургууль байхгүй, цэцэрлэг байхгүй, халуун ус эмнэлэг байхгүй. Тийм байдлаар нөхцөл байдлаар үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Тийм болохоор одоо үндсэндээ бомбын бид одоо зөвхөн одоо тээвэр хийх замаа засахаас гадна бомбын одоо юу гэдгийг одоо жолооч хөө ээжийн нэвтрүүлгээс гадна төмөр зам тавихаас гадна тэр тэнд ажиллаж байгаа амьдарч байгаа тээвэрчдийн ажил амьдралын нөхцөл байдлыг сайжруулах талаас онцгой анхаарах хэрэгтэй юм байна лээ. Тэгээ сууршлын бүс бий болгох. А ингэжээж тэнд одоо байнгын одоо ганцхан жил 2-3 жил тээвэр хийхгүй шүү дээ 10-20 жил 100 жил тэр бомбтор нүүрс тээвэрлэх баг. Тийм болохоо тэнд сууршлын бүс болгох, тэнд нийгмийн дэд үсрүүдийн шийдэж өгөх энэ ажлуудыг бас яаралтай хийж хэрэгжүүлэх шаарлалтаа. Энэ тал дээр одоо бас засгийн газар цаашдаас онцгой анхаарч ажиллах шаарлалтаа байна лээ. Энийг одоо бас хийж хэрэгжүүлэх ёстой гэж бодож байгаа. Тэгэхгүй бол одоо өнөөдөр яг үнэндээ бол ерөөсөө хідэн кемптэй ямар ч одоо нийгмийн үйлчлэгээ байхгүй. Ийм байдлаар одоо тэр 20 мянган жолооч үйл ажиллагаа явуулж байгаа. Замынх нь одоо төлбөр хураамжийг Эрдэс Монгол компанийн цалингаа тавьчихдаг. Уулан дээр зам засаад тээвэр дээр явж байгаа. Тээвэрчтэй ослгүй аюулгүй нүүрсээ тээвэрлэх бололцоо боломжийг хангахад тэр замын төлбөр хураамж орж явах ёстой. А гэтэл ихэнх одоо төлбөр нь хураамж нь тэр Эрдэс Монгол компанийн ажилтны цалин болчдөг. Иймэрхүү одоо бас нэг тийм зүв бус гэдэг юм тогтолцоонуудыг бас нэг жоохон бас анхаарах хэрэгтэй асуудлуудыг анхаарч цаашдаа ажиллах ёстой. Тэгэхээр энэ тал дээр бас анхаарч ажиллана гэдэг бас хэлье. За гүшүүд асуулт асууж